Монгол аяах уу? За тэр. Хөөе, тойл аваал. Жижигэн тойл. Тэр жижиг тойл өгч. Би яд чи нүдээ жоохон тойлцох бол нүд нүдний юм дим аимж том өгч. Окей, наад. За ямар атмосфер оруулах уу? Шинэ жилийнх үү? Мод. Миний онгор нэгтэй зүхгүй юм. Тэр алт бичлгүй ч орохгүй гэсэн үг чи. За хэдүүд ингэ бичлэг яаж эхлэх вэ гэхээр хөгжмийн төвлөрд дуугаргаж эхлэх юм байна. Энэ ямар аяа ялч энэ? Халтаргаар мухаш. Халтаа ч одоо ч гэж юм. Хөрсөн дуу аастай. 1 2 3 халтаргаар. На чи коронавирус үү? 1 2 3. Короно гэдэг нь сонсноо. Короно. Тийстаа. Короно, Коронавирус үү дөө би бүрээгээр тоглож үзүүлээ. За тийг. За. Ариг аяах 1 2 3 гэдэг. 1 2 3. 1 2 3. 1 2 3. Чи үгээр нь дуулдаа. За. 1 2 3. 1 2 3. Юу гэдэг вэ? Хавийн хөхтөд шалсандаа хөртөлж гараа уугашвал үеийн хөхтөд шалхгүй дээ. Коронавирус үү? Шоонд дагаж дуулж энэ. Коронавирус үү? Буруу тоосон. За одоо бүгдээ зэрэг дуулъя. 1 2 3. И. Халтаргаар мухаш үү? Хавийн хөхтөд шалсандаа үргэлж гараа уугавал үеийн хөхтөд шалхгүй шүү. Арим бодлоод болоод байна шүү дээ. Би энэ үгийг харах. Үгүй чи коронавирус үү? Нэг рек нэг аваад цагаа тавьчихвал болох уу? Яасан? Яа тэр би нэг өөрийнхөө жоохон ингэ чангалж яасан. Тэ буруу болсон юм шиг магадгүй. За тэр. Би одоо нүүрээ жоохон бодохгүй болохоор. За өглөө босоод гараа уугаадаа үеийн сонгоо хөсрүүлж өрндөө. Хөө тош юмсан юм дээ. Очоод гараа уугаадаа зүрхэн гартаа цагаа уундаа халтаргаар мухаш юу хавийн хөхтөн шалнаа бохоргаар цаваш юу Пошо төргөн угайта хөөхөн гартаа сэрхэн багч хөөхөндөө бонорын нэг камер руугаа хараад байна. Йой. Бонорын нэг камер халтар гайдад гэдэг тоглоом юм шиг арай. За тийг мөнхөөр тий дэлгүй хоёр яг цамс очж байгаа. Энэ энэ зах. Би стримлэн явах. За тийг. За би тань дээрээс бичээ. За тань яг энэ камерны өмнө зогсож байгаа. За би жоохон завгүй авах шиг манайхан. А чи А консан нар гэх юм. Нүрэ бүтэд бичлэгэндээ орно да. Бас хин гоё юм юу ич чаддаг үзмээр ээ. Яг тийм хин энийг юм дуурах чаддаг шүү дээ. Чи санаагаа хийхгүй юм уу? Гоё санаа гаргаж. Тэр чинь санаагаа хийний нэ. За тэрнээс юм. Гингүүд чи тийм заа. За окей окей чадна штэ. Би бас будангаа нэг ая оруулж олно шүү дундуур. За энд. За энд. За яг энэ зогсч. За. Долог. За байж гээ. 1 2 3 и. Яваач. Солгоод штэ нэрээ. Хөгжмө хөглөхгүй бол болохоор чи. Сайн ярина. Солгоодлон би хаанаас нь яваад байгаа юм бэ? Зүр дуугаад байна яаш. За, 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 за. За, 1 2 3 и. Өг. Йоо, ямар хараа сайтай юм бэ? За, жоохон өнгөрлөж дээ. За. Боссоод 1 2 3 и. Өглөө боссоод гараа уугаандаа өнгөний сонгоор хөсрөж өрөндөө цэцэрлэгт очоод гараа уугаандаа цэрхэн гартаа цагаа уундаа одоо камер руугаа халтаргаар мухаш юу хавийн хүүхдүү шалндаа хохоргаар цаваш юу бош төргөн уугаандаа цэрхэн хөрхэн гартаа сэрлэн багч хөрхөндөө үргэлж гараа уугаадаг үе найз сахандаа ёо тестас тестас Тинийг дарангийн сэнжүүлтэй одоо бүр толгойд дэр. Йоо. Багш нь гоё юм гээл. 30 наснд нуудны нууцлыг өртөнц өнөөдөр хийж. За ёо. Энэ Индра. Индра гэж нэр өгнө тэ яг арукад. 30 наснуудын нууцлыг өртөнц гээд. За маа нэг дүүд гэсэн шүү дээ. Гэхдээ ингэ цэцэрлэг бол тоглож байгаа. Аа. Өчрөн жоо. Аа, ардэ гэсэн тэ амнэттэй. Тоглож байна.
Маа зөгтөө өгөх хүүхдээ. За. Тэгснэ. За үүлээд үзээрэй. Ээж аварч аяхгүй шүү. Яг зэрлэгт ярьсан юм аа. Багшаах нь хэлдэг юм хэлээд байгаа. Аа яа нэмгүй юм чи. Дуу гараач. Ээж аварч аяхгүй шүү. Үүлээд үзээрэй. Яа нэ багш нэг зэг энэ гэсэн юм. Хүүхд үчи аир асалтай гэсэн. Ингээд гэсэн чинь нөө зохион бичлэг үтсэн чинь нэгдүгээр анги хэддүгээр анги хүүхд хэлээ. Тав билүү те. Аа тий. Тий. Манай аа таныг балаа аваа гэж хэлдэг ч гэсэн би танд хайртай шүү. Би заадаг хэвчлэг. Нэр яг тийч тест те. Манай таныг далаа аваа гэж хэлдэг ч гэсэн ингээд. Манай аа таныг балаа аваа гэж хэлдэг ч гэсэн ингээд. За чи нэг гоё нэг. Юу хэлээч? Би. Юу? За энэ юм дагнаад авч явна. Би өөрөө энэ бүрэгээр авэслэг мандалчууд ороод 3 дугаар шатанд хасагдсан байдэ. Чи энэ бүрэг яг хэдийн сэхэл сургуулж эхэлсэн бэ? Бүрэгээ хаах хэзээ илрүүлсэн бэ? Ингэсэн юм аа. За. Бүрэг тоглож байгаа санаандгүй өвчөөж байгаа бүрэгээ залгичихгүй юу? Хоолонд хоолонд байдаг байхгүй. Нэг аргал явцсан юм гээд. Аргал явцсан. Тэгээд дараад нь зүг дуугах гэсэн чинь. Гэт тэгээд ингэ дуугаад эхэлсэн байхгүй юу? Тэгээд бүрэгээ олж мэдсэн тий. Аа. Тэгтээ тоглоомч хэзээс эхлэв бүрэгтэй гэдэг юм бэ? Хоолонд бүрэгтэй гэдэг. Цай чинь дээр бүрэгтэй гэдэг. Итэнийс ингэж дуудаг болсон юм. Чиний гоё мэгчэрдэгч таргалтын. Ой, тархахгүй үл энийг энэ нөгөөний юуных obvious-ных энэ юу гэсэн тархалаа. Энэ тархахын гэдмэрх. Ноцтой газар газар та гэрээ ицсэн биш үү? Газар гэрээ ицсэн. Бичлэг болгон дээр л юм очираад байгаа. Тэгэхээр танаа тийч амар хэвсэж нэрээ. Гэрээ ицсэн үүний хатартай. Ганцаархан газ гэрээ ицсэн гэж байн хутлаа очирч тээ. Өө мэдхгүй энэ юу гэнэ үү? Хэрэг гарахар зинэ дээр байх юм. Хэрэг гавар. Хамраа. Харин зүгээр сууж байгаа юм шүү дээ юм. Пах юу гэсэн чиг зүгээр сууж байгаа нэг юм аа юу? Бараг юу яагаад нэгөө юу? Чи нүрэг уттай. Яврал. Үе миний нүд буцааг оруулахгүй шүү. Би нүрэг бутахгүй болох нь юм цэлээсэн юм харагдаад байлаа энэ жохон. Зүгээр би ингэж таа. Гүйж чиж шүү. Одоо шейк хийхэд бол дэлгөө бит 2-ын бит 2 бол нэр алантаа энэ бол зүгээр намрын заяа. Одоо чи гшээ хийгээд. Тийм, шек штэ амдаа гэж л шек хийж цай. Шек, шек. Гэтэ би өнөөдөр чек хийж чадахгүй хаа. Өнөөдөр миний өгзөө хөдлөхгүй баг. Яа. Татуур үзсэн чи амар юм барьцсан. Татуурхан тайлал хаяа штэ. Тайлал шууд тайл чаял. Тэгээс үсэн гэсэн. Тэгээд зүгээр шек хийгээд. Бүх юм ингэ томд ингэсэн байгаа байхгүй. Тэр юу өмнөд бичлэгийн комментиг уншаа юу. Багшийн заасна. Мухайри эхнэргээ багш. Харин тийм. Мухайри эхнэрийг яриулаач гэсэн юм тест тий. Амар үт. Амар үт. Оройл гадуурх ажиллаа, сүүнө дотоорх ажиллаа. Оройл 3 хүүхэд нэ сүүнө 2 хүүхэдтэй. Нэр хоёр ихнэртэй болох юм бол яг хинж хуваачих юм чтэй. За чи энэ сар гадуур хай. Хүүш хоёр нөхөд доог яасан. Дотоорх ажиллаа гэдэг. Доог нь хоёр. Доог нь доо. Хоёр дүүтэй болохгүй амар дэмжиж байгаа даа ярьж. Хөөл батлагдвал нэрээ төвшөө яах вэ? Нэг нь дотоорх ажиллаа амжуулдаг, нэг нь гадуурх ажиллаа амжуулдаг гэдэг. Гэр дотор татурх ажлаа амжуулдгийн доогийн гэрч нэрлэг нэ. Тэгээд гадуурх ажлаа амжуулдгийн яг гаагийн гэх юм цаашаа зүгээр ганаал гэж юм шүү. Тэг ганаа гэдэг нэртэй хүмүүс юм гэдэг юм шүү. Дандаа гадуур юм хийдэг. Доог гэдэг нь тийм хөл баталчаад одоо дэлгүүр нь яаж хүлээж авах вэ? Харин ер нь эрттэй хүмүүс амар дуртай байсан уу тэрэн дотор? Тэр чинь нэг талаараа юу? За наас идэж яасан чи энэ бичлэг тэр шигтэй хэрүүл болоод байсан. Хэрүүлтэй дүнжээтэй байсан нэрэ боо хэрүүл болсон. Хэрвээ чи тэгэл хэрүүлдэх юм бол юу хуйлаад таах уу гэдэг нь уу? Окей, тэрнээс хатан тэр чинь хоёр талтай байхгүй юу? Хэрвээ хоёр нөхөртэй бол хоёр их нөхөр гинэ нөхөр гэсэн чи бүр амар сэргээ. Хоёр их нөхөртэй болох юм бол штэ. Юу юм? Ой.
Чи хоёр их нэрийн тухай ярьсан уу яаж гэж? Мэдээд арав. Хөөе, хэрвээ штэ хоёр их нэртэй ойлголцсон юм бол нэг талаараа яг хоёр их нэртэй гэж ээлжлээ. Зарим үед гадуур хажлаа гэж, зарим дотор хажлаа гэж. Тэгэл яг нөхөр зөв ойл яг бах. Хоёр их нэртэй айл та өнөөдөр тэр маргааш тэр гэж. Тэгхтээ тэжэх гэж бас нэг юм байна штэ. Тэг чи зөвөө тоохоо. Аа чи нүд байдаг. Тэгэхээр бас тэр мэрийгээ бас бодох хэрэгтэй. Бодоорой гэж. Шат юм бол ачих гэдэг. Тэг чанга штэ хоёр эхнэри оо нөгөө нэг хэрэгцээг хангана гэдэг бол тэ. Наандаж бодох шунх аавн гэхэд хоёроо үржүүлээл бодцаа яа. Тэгээд бодох шунх тэгээд юу. Тэгээд болж гинэ гэвэл яг авахгүй дөө. Аа чи над руу хилээд байгаа урамслаа биш бэ. Окей. Юу тэрийг мэдээд үгүй хэвчих штэ. Би амин. Тэрийг мэдээд чи зүгээр сайн мөг асуусах гоо төвшөө чамд ямар бай маврыг гэдээ хариулахаас өмнө би бас хэлчихэж байгаа байхгүй тийм шүү төвшөө. Юм уу хоёроор үржүүлж бодорой. Чилхэн одоо хэрэглэл авлаа гэхэд хоёроор үржүүлсэн юм штэ ёо. Ямар санаа. Мөгөөр ажиллаж байгаа хатгаад байгаа байхгүй. Санаа байна. Заадгүй хоёр нөхөртэй хувь батлагдیں۔ Тэгвэл бас тижээлгэн гэдэг бүр хоёр талаасаа тижээлгээд амар юм шүү. Хоёр нөхөртэй бол гоё. Хоёр нөхөртэй болоолоо. Хоёр талах. Тэгтээ нөө нэг эмхтэй хүнийг бодвол талаас нэг тох. Эмхтэй хүнийг бодвол хэрэглэн арай баг штэ. Тийм ч зүгээр юм биш үү? Ямар нүр ямаа бодохгүйш. Сарын дэгдэгч ирэхгүй юм. Тэгээд нүр амаач бодохгүй хэрэгтэй хангахдвал хоёр талаас хангана гэсэн үг штэ. Хоёр талаас хэрэгцээг хангуулч. Тэгээд нэг олигтой юмны хэрэггүй штэ. Хоолыг хоёр хүний порцор хийгээл хөхөд болно штэ. Тэнгүүтээ шууд юу яаж таарах тийм. Олигтой цөөн хийч штэ. Тэ. Арай жоох ихэнх сэксрэл болоо штэ. Тэнгүүтээ ингэж за энэ сар чи миний бутгийг авш шүү. Энэ дараа сар чи миний бутгийг авш шүү гэл ингэж хоёр уухад бол амар асуудалгүй байхгүй. Эмгтээчүүд бол ямар ч асуудалгүй юм байна. Ирчүүд л асуудалтай байна. Өөртөө шийдэг ихтэй. Тийм зардал ихтэй л юм байна. Эрэгтэйчүүдэд ямар аймаг юм бэ? Эрэгтэйчүүд нь хоёр ээлжний хувцтай хад тэгэл болоо юм шүү. Банк шүү. Бандрын сан угаагаал хөдөлгөөд өнгөрлөө шүү. Өөр ямар левчик мевчик гэж байхгүй шүү. Тэр нөгөө зуныхаа хувцуудыг нөгөө ихнэр нөхөр хоёр далд тийсэн гинэ. За. Чи ихнэр нь маар их хувц хаашаа далд тийсэн чи нөхөр нь ихнэрээс би шортоо далд тийх үе яах гэсэн. Яг яг гэртээ өмсөв. Одоо яг яг гэртээ өмөл өмсөв. Биш төөрхи амьд бас хэцүү хэцүү. Гэтэ яг тэ хүний л амьдрал шүү дээ. Хүний л амьдрал. Хүний л амьдрал. Энэ өгтөгөө юм тренд болсон шүү дээ. Бөөнөрөө тэгж ярьдаг хэвчээс тэ. Ой хөөе юу ингэдэ та нар ийм амаараа дуу чимээ аваа гаргах хэр юу те. Мөгийлэг аваастай юм шүү дээ тэр энэ. Аа шоо. Ястал 30 наснуудын нотлог гэсэн. Яач вэ? Ер нь бид нар 30 наснаа яг хүүхд цамаа ирэхээс өмнө заяа. Мөгийн хоёр ингээд төвшөө өрөөдөд байсан хараас оцсон. Би энэ ч оцсон аахгүй юу? Тэсн төвшөө. Мөгий чи тэрийг юу гэж боддог байсан нү мөгөө үзэл бодлоо хийсэн чи төвшөө. Би тэгж боддог гэсэн мөгөө үзэн. Би тэгж боддог. Хоёул яг нэг хоёр жоохон 5 наснаас төгөх хооронд ингээд байгаа юм шиг. Би мөрөж инсэх гайхаа. Үнэхээр яг 30 наснуудын нотлог өртөнцөө. За ийм заяа. Хүн болгоно ингээд 2-2 хуц. Эн дээр ингээд нэг суглаа шиг ингээ хуйлна гэж бодоод өөрийнхөө санаануудыг энэ хоёр хутсан дээр бичээд даслаа даслаад хуйлаарай заяа. За төвшөөгийнх нь тос ханаа олж гэнэ үү? Аругагийнх нь. За тос. Цаад нөгөө юу талын дотор байгаа. За. Өнөө дэш хараа бичих болох уу? Тик тик. А? Чи дээрээс бүгдийг нь харчих юм шиг. Тэгээ дээш харахаар арай жоохон өөр явахгүй нь. Дээрээс доош харахлаар жоохон сонин санагдахгүй нь. За маань. За төвшөөгийнх нь аа энэ дээ. Тэгээд ийм шүү заяа. Им энэ дэр юу бичгээ? Өмнөх 2 дугаар маань сайхан халаалт байла. Одоо чинхэн халуун тоглоом эхэллээ. Аа. Эс юу бичвэлээ? Тэгвэл саний хэл халуун тоглоом гэв. Саний хэл хэлсэн чинь бичих юм уу? Өмнөх 2 дугаар гэв. Халаалт байла. За одоо юу? Хідүүлээ. Энийг хід хуваачч болно. 10 хуваачч болно, 5 хуваачч болно. Тэгээд өөр өөртэйг саналуудыг ингээд санаануудыг бичээд хуйлаад хийгээд тэр туудаас суглах юм. Ямар санаанууд байх гэхлээр нөгөө нэг яриад хэсэн. Юу? Аа, шийтгэлтэй биш, шагналтай тоглоом. Бүгдөө өөрөөсөөхөө өгсөж байгаа юу ч ажил, ямар санаа ажил нь тэрнийгээ жишээлбэл одоо нүдэ боож контентын турш, бичлэгийн турш нүдэ боогод. Тэг хамгийн сүлд одоо нүдэ боогоо бивнийгээ барай баригцсан гэж явсаа бивнийхээ боолтыг хуулж явсараад хамгийн сүлд боолтгоо үлдсэн хождөг ч юм уу. Эсвэл контентын турш огт юм ярихгүй. Тэгээд юм ярь чадахгүй гадаач хатар чадсан нь хожин ч гэдэм үү. Ингээ ямар ч хамаагүй нэг тийм юм челленжүүдийг
таасан дээр бичээд өөртөө сэтгээд юуч байж болно. Контентын турш өөрт тасралтгүй үржүүлж инээж чадсан нь эсвэл унгаж чадсан нь ой те. Тэгээд одоо энэ дэр битсэн челленжүүд нь дандаа контентын турш юм уу? Тий, контентын туршид. Яа амдэрлийн турш биш үү? Контентын турш биш ээ, контентын хугацаанд. Тэгэхээр энэ хугацаанд чинь тэрнээс өмнө контент дуусхаас бүр ингээл 30 минутын өмнө ч дуусчих болно шүү дээ. Зарим челленжүүд ялагч нь тодорчиж болно шүү дээ. Тэгээд ялагч болсон хүн нь болохоро бэлгтэй. Бэлгийг нь хэдүүлээ ориглыг 30. За. Ориглыг гуугаад оригл маань бэлгээ өөрөө яг юу өгөхөө тухайн контент дээр ямар бэлгээ өгөхөө шийдэг. Бичээ тэгэхээр. Бэлгийг бол тэгэл янз янз заа. Хэдүүл бол бэлгэн дээр огт ингээл цаа чи юу яасан? Дракон явсан гэсэн үү? Бэлгэн дээр чи энэ төрөөч мэдээг байгаа. Замаараа хар орон цахороод махав. Бэлгэн маань бэлгийн онгоц 1 кг өгөх юм аха. Өхрийн өрөөлгүй. Ахаа онгоц юмс гэта. Тэгээд челленжүүдийн ха санаануудыг давхардуул тэрлээ. Яг тэгэхээр энэ ч үгүй суглаагаар юм чинь. Болж байна. Тэгээд яг суглах үед хамгийн тэнэг челленж авах шиг энэ ямар тэнэг нэг юм бэ гэж бодлоо. Нада чи ингээд юу яашаа? Нэг гэж дугаарлачаа тим гэж утсан бол тэрийг ингээд хайчилж аваад нуулна шүү дээ. Тэгэхээр ингээд ойр хоорон ойрхон шигэрдэт хань. Өнөөдөр маас нь үгүй яа түрүү. Ойр хөдөлөө. Халуууны баяр өнтөр ойр болж исэн бол тээ. Байхгүй. Болгоч ил та. Тэгвэл шүү дээ. Би бүр ингээд хүнээс санаанд ормгүй юм болно. А их болох юм. Чилхэн даамсгч юм уу? Кампан ч юм уу? Сойц ч юм уу? Хүний хэрэглэн юм яа тий. Угаас амьдрах штеп. Цустад амсгэлтэй. Яг энэ сэнд хон цус болсон. Ингээд цус болсон. Чиг наад болсон. Юу болох юм шүү? Тэгвэл тэгвэл би цустад тампон болчихлоо. Нэг нь тампон, нэг нь тампон, нэг нь юу хин төшөө бол өсмөсч юм шам чуу сойц. Хин мэдлэгч болгох юм би. Амар сайн. Бүр хинийч санаанд оромгүй юм болов амар сайн юм сайн биз дээ. Хизээч бодоагүй. Би тэтэ тэгж авах юм бол би цаасан малгай гээд хоонч үгийг болно. Цусарагч хоонч үгүй шиг. Уу хайли хайч хажуу хайлигаа хайли хайчиг оруулж өгөө. Аюу тийм. Юу болцсон болох юм бэ? Хүний имийг завшдаг дэрэн болчих гэдэг. Баярлаа гэд нэг бичэн тавруулаад өгч юм уу тий? Хиний нэг бичэнээс өгч болох юм. Харамтай авчихгүй. Яа тэр юм бичих байх аа. Харамтай юм. Миний эс энэгт нусаад цай. Ого, надад нусах. Икс нусаад. Наа. Тэр шин. Сүүлийн санаага юу амар суртэ шийдтив юм бэ? Дахиад нэг байга. Уу таарч ямар удаан. Харин тийм одоо таа болох болохоор. Хэдэн үйл үг бичгээ тийм амар удаж байгаа юм чи юу? Анаа дүү. Чадахгүй юм ба шо бууж өгч болно те нэрэ. Аа. Амар шууд юм үйлдэлтэй, үйлдэлтэй юм байх юм бол шууд бууж өг. Тэгээ шо бууж өг. Чадахгүй юм бол худлаа оролтчих шо бууж өг. Өрөө талах гэдэг. Он сар нь өнөөдөр гэсэн юм байна. Бүгд эрэнгөө. Надад нэг гоё айди гарч ирлээ. Бүгд эрэг алтагоогоо ирэхээр амар гоё нэг торт ч юм уу нэг гоё хоол байгаад хажуу айл руугаа барьж ороод танилцаад өгүүл яах вэ? Гоё тийм. Танилцаад оруулж ирээд давурцсан дээ. Эсвэл ямар? Тэхүү. Прайм давурцсан дээ танилцаад оруулж ирээд жоохон байжаа тэгэд ороод. Зайхгүй. Зайхгүй. За бас өдөр төвшөө. За тий. Чи. За. Суглаа суглаа. Суглаа суглаа л уншлаа. Тэрнээсээ шууд хэрэгжээ явуу шүү заяа. Өтгийг дөрүүлээ бүгдийг нэх юм уу? Тий. Би сонгоорсон нэг юм. Чадахгүйнууд нь ингээд алдчнууд нь чадахгүй царайсан чадах царайлаад хасагдна. За. За хасагдна нээсээ суух юм уу? Хасагдвал дээш юм уу? Ямар ч нэг зай болоод. Одоо зайлээд. Энийг ашта ингээд одоо хольцсон тий? Хольцсон. За. Тэгээд хамгийн сүүлд үүшлэн Юу яа? Авангуута хиний бич, хиний бич үгэн тэр хүн өөрөө тайлбарлаа тэг шууд эхлэе. Инкста шуу дүрмээ шууд тайлбарлачих тэгэл эхлэе шууд. За миний дүрмээ аягүй сайн тодорхойлчихгүй нөгөө цаасны үр шиг юм болчих. Окей. Энэ дотор ямар дүрмэлээ? Гүйг одоо энэ
энийг суглаад нэг юм бай даалгавар гарч ирж шүү. Тэгэхээр яах юм бэ? Тэрний ха тайлбар хин битсэн. Тэр одоо тэрийг хин битсэн. Тэр нь тайлбар. Оо яг үнэн юм ахгүй юу? Яг үнэн. За битсэн хүн нь өөрөө угаасаа бичгээ тань штэ. Тэгэхээр тэр нь тань. Аа итгэлгүй. Тэ тань. Тэр нь өөрөө яг юу бодож бичсэнгээ тайлбарлах хэрэгтэй юу гэж хэлээ. Би тэт өөрөө таньдгүй шүү. Магдгүй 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 шүү. Тэгээд тэгээд сугалж яасан юугаа танилцууллаа. Бүгдөө шууд мөрдөж эхэлнэ. Өө хамаашлаа. Тэрд хугацаа хамаарахгүй. Хараа болсон. Би гоё хэлж штэ. Би нэг бас албаар алдуулах үйлдэлүүд хийж болно. Инээж болохгүй гэхт нь албаар инээлгээд бусдынхаа хасаад өөрөө үлдэж болно. Нэрэ тэгэн штэ тий. За окей. Яасан гоё юм зөвлөсөн толгон дээр зангаа. Алилаа. Арика лангуны нэр ээлдэ. Хэдэн лангуу Арика. Хараа чи эдгүүр лангуу лээ. Аахгүй. Шангри лам бол. За. За. Эхлээд дөлгөрөөс ухлах. За. Үгүй ээ алах тэнгэр үзье. За тэгье. За. Та сонгоорсон тий? Аха. Нэг Алах тэнгэрийн аль нь вэ? Өшөө. Үшээ штэ та. Нэг 2-ын дуулах юм уу? Тий. Нэг 2-ын 3 и. Оо, төшин. Төшин. Мөний гад төшин. Төнтгэрч гэсэн мөнийг юм. Аа. Нэг чинь миний хавшин. Төш өөрийнх нь байна. Үгүй. Аа, мөн хоёрын юм шүү. Айны дугаараа найрлна гинүү? За, энэ ингэсэн юм аа. За. Яа, энийг би нэлээ өөр юм дээр явуулъя гэж бодсон байх. За, яг одоо ингэ дуулна. Аа, за. Одоо төвшөөгөөс хэлт дуулна заа. Гэтэ ингэ яг найранд очсон юм шиг заа. Нэгнийхээ хурим дээр очсон юм шиг. За. Тэгээ босч ирээд юм шиг. Хурмын үг мүг аа тийм хэлэн заа. Аа, за. Тэ. Тэгээ нот юм хондгоны үг хэлдэж штэ. Тэгээд дөрвөн мөрт болно шүү заа. Тэгээ бүгд дуулна заа. А одоо тэгээд гэхдээ хараа гацсан юм бол яг хурим дээр ирсэн юм шиг байж болно. Эсвэл бол одоо нэг усний дайхан дээр очсон юм шиг байж болно. За эсвэл шинэ байрны найр дээр очсон байгаа юм шиг лээ. Ингээд ийм ачаасаар бүрдүүлээ. А за окей тэгвэл ерөөсөө тэрийг өргөжлүүлж чадаагүй гацсан нь шууд гацагдаад. Гүү энэ хасагдахгүй. Ерөөсөө хамгийн сайн хийгээл хамгийн муу нь хасагдах юм. Тэгээ уусаа тэгээд муу нь хасагдаад сайн нь үлдэн шүү дээ. Хамгийн сайн гоё хэлээд нөт гоё үгээ хэлээд гоё надад уусна. Ялагч واخхой. Тэ гоё чи хин тодруулах юм. Тэ өөртөө тодруулах юм. Тийм шүү дээ. Одоо энэ нот хүмүүс хамгийн гоё нь тэр байлаа. Яг найр дээр очсон юм шиг байлаа гэдэг тийм хүмүүс тодруулах байхгүй. Окей, тэгвэл хоорондоо бус үйд нь бол ярьж мэрж болох юм байна, тийм ээ. Болно. Аа, за. Тий, за төвшөө. Төвшөө. Шууд найраар ярь, тий, яриа авчих. Найраар ярь, тий. Хоорондоо ингээд бүх процесс нь ерөөсөө найрын дугаар л яриад авах юм ах гэж үзэв. Аа, гүү гүү. Аа, за. Яна миний тулгайт. За чи одоо яг аль ямар найрын дээр очсон юм шиг бол. Хүүхди найрын дээр Үсний найрын дээр юм. За би төрсөн өдөр, төрсөн өдөр 8 мөн. Олон мөн мөн мөн. Ер нь бол найр штт. За. Гой үгэн. Шинэ шавьчад. Манай шийтгүүлсэн жоох хөгчсөн. Яг энэ үеийн ашиглаач төлгөн үү? Загиж мөн яа тээ. Яа ч гэж. Тэгээ уураа. Ашиглаж засаач. Тэгээд яа. Ачаад. За төрсөн өдрийн минь төргийа. Төрсөн өдрийн минь очиийн хүүхдийн найр гэж. Тэгээд дуугаад дуулъя. Өө нэг хүнд үгэн гээ хэлэж таа. Өө нэг хүнд би хинтэн хэлэх юм. Ариунач юм. За Ариунагийн төрсөн өдөр болж байгаа. Аа тий. За ингээд хүүш наа тэр атцсан юм. Наа чи энэ юутай энэ одоо ингээд яахгүй штэ. Одоо ингээд тэрний найр маяр энэ тэр гээд ингээд чи баг юу болоод штэ. Яг энэ тоглоомын утга биш болчлоо штэ. Үгүй эн чинь минийх биш штэ. Мөнхөрийн санаачилсан юм штэ. Окей, үржлүүлээд ингээ бүгд ингээ яаж ийж яг эн чинь яг ингээ өрсөлдөнг болох гэдэг чинь тийм. Тэгээ өрсөлдөнг болох гэдэг чинь тийм. Гэв. Одоо бид нар чинь яг донд нэг хохирч байгаа юм байна. Сонгоцсон биш. За яг шийдэх асуудал. Гэв. Асуудал нь харин тийм шүү дээ. Шийдэл айгүй гоё яг. Бэ чи одоо ийм багхгүй юу? Эн чинь мөгийн яриа жоохон өөрөөр ойлгосон байж магадгүй. Харин тийм байна. Одоо бид нар төрөө нэг шүлэг зохиоч нэг уралдаадсэн шүү дээ. Тэр нь энийг сонгох гэж байсан юм байна. Тэндээ ийм яг тийм шиг биш байхгүй юу? Энэ харин хамгийн юм яа. Таараа одоо яа яаж шүү дээ. Хамгийн яг хохирчсэн юм. Энд юу гэсэн сонголлаа. Тэгээд тэрнээс хойш л ерөөсөө тийм тэр магадгүй 10 минут 30 минут үргэлжилж байж магадгүй. Гэхдээ минийх бол дандаа уралдаан шүү дээ. Минийх. Минийх болохоор хараа ийм заяа. Одоо чаленж ахгүй уралдаан чаленж өшөөд одоо би нэг надад тохиолдсон явдал ярих чаа гэхэд би тэрийг одоо дуугаар ярих гэдэг юм сонгоцсон байна. Тэгээд дуугаар л ярина заяа. Минийх бол дандаа уралдаан байхгүй. Шагналтай. Одоо жишээлх нь ингэж хэлж байгаа. Наа чи нэг хэдэн минут авахгүй. Ингээд контент ч өөрөө. Минийх удаан. Аа. Бусдын удаан юм уу? Бусдын удаан юм уу?
Одоо тэгэхээр энэ дээрээс амар ялхараад байгаа нь юу гэхээр арай том хөлсүүд минийх хгүй юу? Тийм, арай чичээсүүд мөнгө их болчихсон. За, одоо за. Тийм ч арай сайхан. Дахиад би суулгах юм уу? Дахиад алга тэнгэрдэх юм уу? Дахиад төвшөө суул суул. За, төвшөө суул. За, төвшөө суул. Би төвшөө суллах гэхээр яхаад бол налаас л ихлээ. За, энэ том нь ядчих захт минийх байхгүй юу да? Мэдэгдээд байна. За. За. Инээж болохгүй ч юм. Миний хасагдна гинэ. За. Энийг үү гэхтээ. Инээж болохгүй чаленжтэй. Одоо бүгд одоо ингэж энэ цаасыг энэ мод дээр тавьсан цагаас эхлээд бүгд инээж болохгүй. Инээс нь л ялгч юм байна те. Тий. Хамгийн сүүлд инээж гэдэг. Би заавал ялгч болох гэдэг. Тий, тий, тий. Яг үнэ. Одоо тэ нөө ялагдуулахын тулд өөр ой хочхын тулд хүмүүс инээл гэж болно. За. Новширч болно. Бусдыгаа инээл гэдээ өөрө үлдэж болно. Баглаж тоглох юм санаа. Тий. За энэ дээр ч Тэгээ ширүүх юм болох юм даа. Би одоо энэ нүг энэ дээр тавьсан цагаас эхлээд л одоо инээж болохгүй ч хэлдэг шүү дээ. 1 2 3. Тэгэд хамгийн сүүлд үлдсэн нь өнөөдөр юм шигэлтэй. Харин хэсэг хар оронгоос махавья өнөөдөр би гэртээ гүлээ шимээр байна. За 1 кг өхрийн махаар туллаа. За. Одоо та шагнал нь юуг нь мэдэхгүй шүү дээ. За шагналын юуг нь мэдэхгүй. За шагнал л хамаагүй. За тэгээд энэ тоглоом хэллээ шүү. Манайхаа 5 ил буудаа. Бүгд инехгүй хичээх хэвээр. За тэгээд үдсэж байгаа хүмүүс бас инехгүй хичээ. За энэ ингээ энэ хасагдчихж байгаа шүү дээ. Энэ өнөөдрийн чаленжаас хасагдлаа. Шууд урч хаяа. Шууд али хогийн савраа хаяа. Урлаа хогийн савраа хаялаа эхлэх шүү. Энийг харуулъя. Өөрөө мянгат малчин болохоор одоо мах хэрэггүй юм даа гэж. Тэгдэг л бах та. Би чи өөрөө 5 ууш малтай шүү дээ. Би зүгээр. Инээц. Аа. Тэр тав бүр яг амар зүгээр ингэж нүрээрээ инехийг тооцохгүй. Ингэж ингэж инехийг тооцохгүй. Бүр яг бүр нөө хот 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 гэж инех юм байна. Тэр чи нэг бол тооцсон заяа. Тэгээ одоо тэгээд юм ярихгүй гэхлээр чинь юу яаш тээ. Одоо тэгээ юм ярихгүй гэхээр чи хорон юм ярихгүй. Инээд муутай юм шиг. Хамгийн инээ. За хамгийн инээд муутай нь ер нь төвшөө. Төвшөө шалгацдаг гинэ. Фейкж байгаа гац чи инээд. Одоо төвшөө бол бас атак хийж болно шүү дээ. Өгөөстэй би төвшөө болно. Болно болно болно. Ваа башгүй. А ваа маа өтрөгч. Гэхдээ бол төвшөө чи бол хожин гэсэн юм бол байхгүй. Гэхдээ чи бол хажихгүй. Чи яг хаа зүгээр нь бос. Яран дөрн ингээд хин нэгэнд тусалж болно. Аа хин нэгэнд. Хин нэгэн эхнэртэй гэж хэлж байгаа ч тийм. Би тэмүүл чилээтэй инээж хэлсэн биз дээ. Тийм инээж бол болно. Тэ би таарч та гоё өнөө ярьчихв. Дилгана ой чаша явахгүй шүү дилгана. Дилгана. Оо инээж. Я не хочу. Тэгвэл инээлүүл яах вэ яа? За та хоёрын дунд өрсөлдөөн болж байгаа шүү. За. За мөөгий үлдсэн энэ удаагийн чаленжид мөөгий нөгөө талаас Арика. Аа. За Арика мөг хоёр маань инехгүй гэсэн чаленжтай байгаа. Хүснээ жаа. Одоо би нэг инех. Одоо та хоёр заяа. Та хоёр ч. Та хоёр бит хоёрыг инээлэхээр хин инехгүй байх нь тэгэл тэр нь л яа гэсэн хөө. Тий. Би та хоёр одоо гой сэлүү. Хин нь төрүүлж инээ тэгээ инээгээгүй үлдсэн нь тэгээд одоо хачих нь шүү дээ. Аа. За. Одоо наши гүрийгээ дамсгаан амсгаагаа төгтөөд шүү дээ. Сайних барал инээч шүү мөөгийн. Амсгаар авсан. Тэгж амир. Тэгж амир инээж байгаа. Аа гэж амсгаар авсан. Инээтэй тэг өөр юм орлооч гаргаад ирсэн. Аа гэж. Одоо мөөгийн чи хинийг Арикаг инээлгэлээд бол чи яллаа шүү дээ мөөгийн. Яллаа орой гүлийн ашиглаа. Хүснэ Арикач бас оо инээдгүй юм байна тий. Арын нэг нэг аноо би ярьж лөө. За. За тэрэндээ өөрөө инеэч юм уу? Гэхдээ тэр мөгий. Инеэд хийж хэлчихгүй. Гэхдээ мөгий хамгийн гол нь инеэдээ ингэ төрийг зэрэгж явахгүй юм. Би бүр тэг чам энийг өгөн. Мөгийд гэдэгт хараа ингээд яг инех гэх тэнгүүтээ амаа том ангаагаад инедэ төгчээд байгаа байхгүй юу? Тэгэд төгчихгүй. Инедэ авсан гэж хэлсэн. Амар ингээд амар агшин.
гэж мгээ тэгж мэдэхгүй. Инээд хүрсэн ба дараа дээр зүгээр гал унтраж байгаа юм шиг. Ариуны өнхөн. За. Ариун өөхөнд амьд дургуй байхгүй. За. Тэр нөө амар өөхөнд дургуй. Тэгээд би амар том өөх гэдгсэн чинь ариун. Тэр юуны нэт таага. Харин ч гунигтэй санагчлаа. Үнэхээр гунигтэй юм аа. За одоо ариун ариун хэрэг. Одоо ариун хэрэг. Ариун хэрэг. За одоо надахан дэндээ ярих юм байхгүй нь. Би зүгээр яаж өөрийгөө инехгүй байх уу гэж бодчих. Гэхдээ одоо ариун хэрэг ээж явж байгаа байхгүй. Одоо чи яг энд чи яах юм бэ шүү. Одоо шансаа ашиглаа чи ариун. Яг айн гунигтэй төгөө бодох юм бэ шүү. Наа зүрхээ бүксгээ боддоо. Инехгүй айгуу хизээч тэгж бодох. Ийм ийм салаа ийм бүкс байдаг болох юм байна. Муугаад их юм инедэг. Амт мууны мууги. Төрөсөн мууги. Артур аа хэлэхгүй юм шиг. Аа гэж мэдсэн шиг тийг салаач. Би бол тийг салаач. Ингээ чанга нэгс ямархуу юм бэ? Амт бүкс шиг уусна. Чи юу шарал та? Ийм салаач гэж ямар юм бэ tie. Тустай амт. Юу шарал та? Онтлын тэр бондгын ард. Ийм амир юу гэж ямар юм бэ tie? Юу ямар амир гүй. Юу хоёлаа нэ амир гэдэг юм байна. Өөр юм байхаас тэггүй л энэ бүкс бүкс гэдэг. Энэ бол бүкстэй ямш адилхан юм шуус тээ tie. Хүү хин чи яваад чи tie. Би бол зүгээр л инех гэдэг юм байна. Би инехгүй шүү. Бүсэ чи инех. Одоо таяр одоо яг хамгийн сүлд хэнийг нь үлдээ. Юу одоо таяр бас инех гэж болно шүү tie. Тийм таяр инех гэж болно шүү tie. Яа би чадахгүй мэ өөрөө инех. Энд чи бас амар гоё. Төрөний төрөний контентын нөгөөнийг хин дөлгөөнөө энэ хоёр муудалцсан гут хин лаг дөлгөөнөө лаг өөрийг нь аргадах юм бах гэж бодсон чи төвшөө унтцсан байдаг гэдэг. Тэрийг үзчихээ би бурста. Нулимсаа гартал инээсэн шүү дээ. Ганцаараа. Гур хөтлөө инээсэн тэр ч гоё. Оо инээчдэг. Энэ одоо ялчих гэхдээ би флаш үсээ өөрөө юм ярьж байгаа өөрөө инэждэг гинэ. Өөрөө юм ярьж байгаа шүү дээ. Чи ингэсэн үстэ тэр ямиг ярихтаа зүгээр намайг инээлгэ гэж ярьсан уу? Өгөө. Тэр мартаа зүгээр юу болгож ярьж байсан юм. Тэсний өөрөө гинэ инэждэг гинэ. Чиний тэр нэг өвөр дээрээ салгаж чавааг өмд өмсгдэг гэдгийг үзчихээ би үстэ өмдтэй инэ. Өмд нь өмсгөл гинэ. За богийн хинэхгүй нэ тэ. Би ер нь баг шүү дээ. Түүний чи комед жүжигч учраас өөрөө инээх юм уу та хүнийг л инээх. Хан тийм байх тий. Гэхдээ өөрөө нэг яаж инээдэг юм бэ? Шин шоугийнхны бэлтчихсэн тайзан дээр үзүүлдэг нь хүндөө эсвэл шууд нэг тайзан дээр шууд stand up comedy нь илүү хүндөө? Аль нь хүндөө? Stand up comedy хамаг өндөхөө тий. Хүндөө тэлийн юм байна. Аль аль нь ер нь хүн инээх хамгийн их. Гэхдээ тэр чин тодорхой хэмжээнд stand up comedy-гийн хүмүүс чин тодорхой хэмжээнд бэлтчихсэн байгаа. Ярах сэдвээ ер нь бол тодорхой бэлтсэн байгаа. Гэхдээ хүн хүлээж авахгүй бол тэгээд нөө үзэгчдийнхээ нөө мэдрэмж авахгүй болохын сэдвээ өөрчлөх бэлэн байна. Тэгэхээр тэр нь илүү жоохон хүнд байгаа байхгүй юу? Харин тийм. Агшин шагчин болохоор бэлтчихэд орж байгаа шүү дээ. Тийм, тэгээд шууд жижиглээл явчихж байгаа. Нөө инес чи бүр толгой өвчсөн. Йоо. Ийм хурдан босч байгаа юм уу? Гэхдээ бүр арай л инээд муцсайд гэхдээ би ямар тэний юм би ууртаа гиндээ шууд инээчдэг гинэ. За, шагналын. За, шагналын. Би тэр дотроос нэг гоё юм олсон юм. Үу яа юу. Тэр дотроос юм олсон юм. Заран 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 заран. Тэр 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 тэр. Эний гэхдээ нүрийн харалтаа чинь арах. Сурчлага биш юм чи. За. За. За чи хоолоо салах юм уу? За. Нэг боломжтой өдөртөгчтэй сал. Нэг гурав. Өдөртөгч ат. Аа! Цосны ягаа юм гашнаа. За. За амжилт хүсье. Та бол инээдээ барьж чаддаг энэ зууны шилдэх хүн боллоо. За ингэж зургийн нэг аваад. Тий. Оо чи гэж шарил өгсөн үнтэйгээ зурга авах болж штэ. Нөгөө хоёлын нөгөө гар аваад. Гар аваад болох юм уу? Биш. Одоо хоёлын ингэж авах болдгоо авах. 80 оны стилээр авах. Зурны нэр нь шүү дээ, тий? Хоцсон мөгий хожигдсан төвшөө гэдэг. Нөгөө тийм ээ шүү дээ. Тэнгөт энэ дэр. Одоо чи амар инээдэг үү? Инээхгүй байна шүү дээ. Би ээ чи. Чи яг инээх гэж байгаа шиг авах болчлаа. Йоо. Энд чи яа богинохоо явчаа тий? Би зөте амар удаан болох юм аа гэсэн чи хамгийн түрүүнд аюука чи манийхаа сандлыг яаж байгаа юм бэ? Йоо. Йоо чи шин сандлыг. Oh my god. Хашиж байгаа юм байна. Хашиж чи. Яа
Наана крем авчичээ гэж. Өнөрлөө л явуучихсан. Яна та би шууд цэвэрлж өгье заяа. Инста муухай юм болдоо. Би ч цэвэрж үзүүлээ. Руслааныг дуудах юм уу? Чи тэр пах юм л олон гут те. Хараа тоос урагч аваад хүрээд. Бид нэг юм ачснаа. Ачлаа. Йой. Мөгий сая юус энэд чи хөрөхгүй гадсан уу? Мөгий ямар. Төвчээдсэн үү? Гэтэ мөгий ихлэд яг энэд нь хүрээд байсныг мөгий. Амаа ингэ чана том агаа. Гэтэ мөгий айгүй залтай. Яг энэ болохоор ичи чи таа. Би яг ингэдэг байхгүй. За. Кэмэнд хай нэг инеч хэрэг. Энийх бүр зөвсдөг байхгүй. Аа нэг инеч хэлэр инеэд үрээд. Тэр нөө тэрийг яг барьдаг арга бас сурцсан байхгүй. Аа. Сайжтай амаа ангаагаадсэн тийм. Тэгээд ингээд яачихсан байхгүй. Мөний залгиж хэлсэн тийм. Тэгээд хүчтэйгээр нэг өндөр гихчлээ гайгүй болчихсон нөө. Яг нэг юм тийм. Тэгэхгүй биш. Энийг арилгах арилгахгүй байна. Тэгээд ингээд шийдлээ нүрээ ингээд. Нэг инеж үсээ зургийг авчихсан. Нэг юм яагаад чинь нэг юм доогоч моогоч юм бол үгүй. Ой, энд нэг хоёр юм аваад тийм юу вэ? Энэ кремэндээс арилгахгүй байна тийм чи би зөв нүрээрээ гихчих. Тэгээд ингээд ичлэхэн болчихсон шүү дээ. Ирээн цаг болоод. Тэгээд цагаа гомна. Гэтэ дурсгалтай штэ дараа нь ярахад ингээд тийм бэ. Чи ингээд сууж байгаа клиент ингээд хараад намайг босоо явах юм. Чи доороо юу үлдээ чи юу тусаацсан болоо. Багш чи дараа бодно штэ юм уу? Арика минь хөрхи кремээ нялчүүлээ гэдэг. Арика маань нүрээр онжүүлээ. Па. Би нэг тийм арчгүй л харилахгүй юм би дараа нь. Дараа нь. Стоо нэрээ. Ин гэрийнхээ ямиг заартуулад. Шүү дээ. Оссоо сууж аслахч जैन цай ууя. Цай уухаар сты амар хоб баддаг ш та нар тэгдэг үү? Тэгдэг штэ. Хөө цай уугаалстай сороодлц ш та нэ. Тэр нэг жиг утгаар нэг хоб базаадх уу? Тэгвэл. Тэ. Штэ хүн яаж хоб баддгийг жигкэн үзүүлэх үү гээд. Үзүүлэх үү ариука. Тэгэл та. Бүр үлгэрлээ арчил та. Бацчаар бүр нэг би хөнгөрөө авчдаг уу та нарыг. Нэг сам хоб бацгийг үл чи орцгоо. Хөө базуулнач. Базна штэ. Хөөнөр л базна штэ. Бацсай базалдый. Бацсан дааж. Хоб бацсаа хүшүү. Хаяат гисэн мацара. О бацсаа хошоо. Хавасан бацара. Уй нэч там хоола. Үргэл чөлдрөг бай. Тийм үү? Аний энэ дунд ихтэй амар гоё хэлв бэс ш тогн. Тийм үү? Тэрийг бол нэрээ бүр нэвтрүүлгийн дурш ярихад бүр нэвтрүүлэг дуустал хийнэ энэ заяа. А тэрийг ч одоо сонгочих ил та шууд. Шууд яг сонгож байгаа юм шиг үү? Өөрчлөлт хийл та энэ ч өөөс богино хүмээс имждэх үү? Тэгээ. За тэгээ тэрийг чи шууд сонгоё. Тэрийг. А тэр тэрийг. За тэгвэл дахиад сонгоё. За дараагийн хамгийн сүүлд үлдснээр нь. Эний. Мөгийгээр сонгуулээ. Мөгий хоцсон юм чи мөгий. Бүх яриаг тонгоруулж ярих. Аа! Бүхэрийг тонгоруулж ярих аа. Тийм миний сэтв биш тээ. Өдөө тайлбарлаа. За, тайлбар нь юм шүү. Аха, аха, одоо. Тэлүү. Сайн уу гэх юм бол одоо найс уу гэх юм уу? Оо, найс. Ипэн баялаа шүү. Гэж ингэж ярина заяа. Баялаа шүү. А яг бол яг ингээд 100% араас нь ярихгүй мэн те. Окей, өөрөөр хэлбэл монголчууд нэг ингэж тонгоруулж ярьдаг үе нэг хэсэг байсан шүү. Тийм, тийм. Гэтэ бүр яг ингээ 100% араас нь ярихгүй байх шүү дээ. Зарим нэг араас нь баялаа гэж уулнаа л явлаа шүү дээ, тий? Баялаа шүү гэдэг. 100% араас нь тогролч л юу ч ойлгохгүй шүү дээ. Аа, тэгэхээр ингээд нэг тодорхой тодорхой. Окей. Тэгээд тэгэж ярь чадахгүй өөрөөрөө ярьцнууд нь тэгээд харагдсан юм шүү дээ. Шууд гарна заяа. Йоо, энэ ер нь хараа энэ чаленжтэй юм уу чи ерөөсө хоёлаа ийм юм дандаа. Дандаа чи хоёлаа дандаа гасагдах юм уу? Ерөөс ялагчаа. Ерөөс хоёр нь ялагч нь энэ хоёр юм биш үү? Бэлгэн дууссан шүү дээ манайхаа. Тэг яах юм? Зүгээр шүү дээ. Бэлэхгүй юм уу? Нэг л махан дээрөө. Липэг айхгүй юм уу? За эхэлгүү. За эхэлгүү. За. Эхэлсэн шүү. За эхэлсэн. Ац. Ой яад айбхан бэ? Ой? Ой, ой. Бүтшө. Тэтгэнө. Эвэн. Мэр давж ич яахгүй, товлохгүй юм байна. Байна гэсэн. Оо, айпна гэхээс ахгүй юу? Нич. Гасагда. Нич нэгсэн. Нутруулсан бүү. Одоо тэгвэл тий, тонгруулаг угаасаа төвшөө юу ч яриггүй ингээс уудаа. Энийг биш аамаа ангараас уудаа. Инээд нэ жигш. Хөө энэ дээр хасагдсан бас. Шүвтөө хас. Яа басна.
Юг нэ? Нэдэ гэж ахш. Шөөтөө. Шөөтөө юу? Шөөтөө гасахтаа. За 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 за. А та та та. Төвш хасагдсан одоо. Би бол чадахгүй мэдээ. Хойлоо эднэрээс асуулт энэ хоёр. За тийм одоо асуулт. Гөми гөми. Адан мистер асуулт асуу. Тай дан дан тангой царай. Гөми гөми юу? Шоо хасагдчихсан гэнэ. Я тэр. Яг цаг ой гэж хэлэх чад. Ой их чаа юу. Юу гэж таахгүй юу? Үнийг гэдэггүй миний шимлийг задлах уу. Яа хай хай. Тин бах юм надаа. Юу энэ та ямар хотн дуусах вэ? Юу ятаргат. Яг их хэчээсэн чи дуусах. Яг их хэчээ хатаа. Тэр надаа дахиад бүгдээр явж үзье. За одоо ингэ дэснэ гэж. Хаяа урдлаад ойлцлоо шүү дээ. За чи энийгтэй энийгтэй томруулахгүй гэсэн шүү дээ. Тэрийг ойлцсон би томруулаад энийгтэй. Ингээд яаж томруулж ийм гэж байна. Ари харагч штэ. Окей. Энэ яг төвшөг идэт юм ба штэ. Томруулсан тасаа. Та нэрнүүд нь бол ойлгомжтой юм шээ. Гөми шүфтөө. Реха. Тэмхгүй. Кариук. Кариуа. Ай. Тим гой гадаад нэр шиг орж ирж байгаа. Кариу. А кариу юу? Сайн хийхгүй. За. Лэдгөн. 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 Гөми. Гөми гэж айгүй инэттэй нэр юм тийм. Гөми. Лэдгөнөр яха. Ив сабмарен. Сабмар. Сабмар. Ат яхар хэнэр хөнэр яхар мью нич. А бахта. А апчуул лопри шибу. Рочтонго махт рихлээд махтда рачаад Дэдгэнө бүчгээр рачуулаад Дэдгэнө бүчгээр рачуулаад рага шатаад рагатри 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 тэгээ ингэж юм яашаа тий цар хоолоо цар хоолоо Тэг. Ингэж ярил гурван сайн бодчихж ярихгүй болохгүй байна. Дотор нь яг зөвөрөө орчих гэсэн тийм. Сүүлд яг гадаад тийш санагдсан. Юу гэж ойлгохгүй. Чи энэ үйлдэл гэж ойлгоод байна. Тэрс юу ч ойлгохгүй. Төвшөөр хажуучаа гэнгээ. Натур аа сонирхолтой. Тэнгүүд өөрөө ямарч үзэж байгаа юм. Яг шиг хажууд бүр мэддэт авах. Я юм болгоод төшөөрс юу ч ойлгохгүй. Ярихгүй зүгээр. Окей. Батад эсвэл сонсоол агаад байна тий. Тэм чи юу яа? Дуурчлаа чи юу? Ич ряхта. Шам нас. Багах хэрэгтэй. Үш. Тэг нэг томоо хэрэгтэй. Чи ярихта сайн бодох хэрэгтэй шүү гэдэг. Нэтэн юу? Нэтэн юу юу? Нэг зүгээр. Тэнийг юм уу? Энийг амар хурдан ярьдаг хүмүүс байдаг юм уу? Байдаг. Амар хурдан ярьдаг. Тэр та нар ингэж явах юм бидгүү. Илүү хурлангаар ингэж ярьж би нөө нэг жоон бахта их нартаа ингэж кодл ярьдаг гэсэн. Хүмүүс хайжууд ярих ойлгоо. Эв ин ямаа ямаа гоон гоо уу ус байм бэ. Урталтан даа аван даван даван гэдэг нэмдэг. Хаалх хамаа хаалга мод мом мод гэдэг. Тэгээ нэг хурдангаар ярих хүмүүс ойлгодог. Тэнгүүд жоон бахта ингэ их нар бид нар хоорондоо ингэж кодл ярьдаг гэсэн хэрэг. Навна даяа их таван ус өвөн гэж бим миний аван аван цаван гаван байм байм ойлгосноо. Аа яа ингэдэг вэ? Аван аван гаван гаван нуу. Үсэн ч үгүй. Ойн гаван гаван гаван. Бэмби бам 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 мян баг. Окей. Тонгоны ярилттай. Би ми юу муу гинэ? Бэмби бам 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 бам. Би бамар байх юм. Аа. Ариук 10 жил дагав л байсан уу? Зарин шууд зөвшөлт. Гаалгүй нэг тийм байгаагүй. Лагав байсан уу? Лагав. Тэр нь гавал лагав. Магаал гэж штэ. Эхний 3 үсгийн л тонгоруулдаг хэвгүй юу? Одоо энэ тонгоруулж ярих чам. Гавал, вагал, вагал. Ийб нь вагал, лайп, айпла шт. Аа. Эй, вагал байгааг. Ой, ой, ой. Хичээл бүр туртаа биш байсан. Би зөв гадуур дотор тэнхэл туртаа байсан. Буруудлага өгчсэн тий. Одлаа. Нэг сес, сес, сес. 10 жилээ төгсөөл тэгээл нэг тийм 10 жилд амар гэл ёо гэж боддог ус шээ. Ядраатас. Тэг их 10 жил ихэр сурдаг гэсэн мэй ер нь. Дандаж. Дандаж яснаа. Гэтэ би баг анги мангата бүр сургуулийн тэргүүний сургуч мөрчсэн шээ.
Тэгж байгаа л бага ингээд тооцохгүй. Тийм угаасаа бага нусан буунуудыг бол тооцохгүй шүү дээ. Нэг амар тийм гавал байгаагүй. Зүгээр хилэн тэл амар сонирхолтой байсан. Тэгэл болоо. Йоо, тангараж ярихч ястай гоё. Гэтэ бүрээ юу ч ойлгохгүй мөртлөө ингээд бодоод аас татвар. Тэгээ бүгд ингээд ангаачтай байна. Дараагийн бичлэг үүсгэх юм бол яг бахан гэсэн юм. Яг ялангуяа 40 төр яг тэгж гарах. Гөми, гөми. Уцаар яриа дууссан юм уу? Бат, бат. Тав, тав гэж. Хөөш наа та чинь англиар тонгоролвол бүр солиорох юм байна тий. Би энэ тонгороч мөрөл ярьж юм уу? Ань би бол тэгээ дэш гараа хитчихэж байгаа юм байна шүү. Тав эра үй. Удуин. What are you doing? Тай дүүн. Насан гоё талаа яриг. Бараг энийг ярих гэж байгаа юм даа бичичээд нөгөө унших юм бол амар амар юм шүү дээ. Рэдни нөгөө. Рэдни нөгөө нөгөө. Нөгөө аа нөгөө. Юуны мөнгө гинөө? Цахилгааны гэж ам уу? Хацлагааны нөмгөө гөөгөрөө. Аа, рүптгүүлээрээ. Рүптгүүлээрээ. Рогл ихийн Apple штэ. Уусна, уусна лээ. Уусна лээ. Цоойл гэж. Уусна. Цоойл. Матрас өгөх юм. Тамраас. Хадиалах. Асуу, асуу яа. Айл гэдэг тонгоролтой арай. Айл гэдэг тонгоролтой. Лай. Лай. Тэг барайт лайл. За тэгвэл байрны гэдэг тонгоролтой. Рабни. Нөмгөө. Аха. Рабни нөмгөө. Нөмг нөмг. Нөмг нөмг нөмг. Ягд рабни гэдэг юм. Окей, ер нь бол одоо жишээлхэн уул нь бол өөрийнхөө хараад ингэж унших гэж байна. Ингээд удаад байгаа юм шиг болооч бүр өнөөдөр дуусах. Ингэж би ингэж ингэж удаад байгаа. Сахилгааны гэдэг хэлдээр аа. Одоо тэгвэл Ийм аа гэсэн. Наач бүр казахи шиг юм болно үү тэгж ярих юм бол чадахгүй шүү дээ ингэж. Харин та нартай ярих гэж бодоод ингэж ирсэн чи та нар амар хурдан ирээд тахаар бид нар яаж үйлээд байгаа юм бэ? Яг тийм хэрэг шүү дээ тий. Яг төвшөөгийн шиг ингэж ярих юм бол амар хэцүү шүү дээ. Хэдүүлээ бүрсүүлдэ ярсаар гацаа за энэ контентийг ерөөсөй болио. Хилүүг трүүб. Хилүүг трүүб очсон бэ? Лих. Лихүү. Би төрүүлсэн биз дээ. Трүүб. Рүүб. Хилүүг трүүб. Аа тийм би хилүүг трүүб. Лигро. Лигро. Эш. Оргилын нэг гоёхан. Эш бүт. Эш бүт. Лигро. Лигро. Эчгэ. Аа ноё. Аа ноё. Аа ноё. Хичээв. Оолёо зох. Гэхдээ тэрээс хатна оргил оргилын нэрээ гоё болох юм байна. Лигро. Лигро. Аа. Тэгээ би та нарыг яагаад эдгээр буруу тоолох юм бэ? Уртлах нь нэг үеиг байрны сольчод артлид нь цэвэр яваад байхгүй. Одоо байрны гэдэг рабны цахилгаан өд хацилгаан хацилгаан мөнгө гэдэг нь нөмгөө гэдэг. Тэгээд уучлаарай үеиг ингэж тодруулаад байгаа. Матрас гэдэг нь тамраас, захиалах гэдэг нь хазяалах. Ингэж л салгаад байгаа. USA гэнэ үгт нь асуу болох нь шин. Амбассадор гэнэ. Бамбассадор. Тайлан гэдэг нь лайтан. Илгээх гэдгийг лигэх, гэлгэх, гэлэх. Ингэж л ер нь ингэж явуулаад. Ингэж хэлвэл амар нэттэй. Гэтэл ер нь жоохон бодцоч хэлэх хэрэгтэй. Аа. Найс айбнуу. Найс айб. Иловуд. Хараа. Иловуд гэж хэсэх үү? Иловуд. Холливуд. Аа. Нөгөө төлөө нүр шидсэн. Паа төшөөдхөр яг ижлэх байсан хойлоо. За би төрүүлсэн тай бас. Саяар дөрөө. Юу би төрүүлсэн бэ? Эхлээчгүй багт чинь. Одоо яг эхлэх гэж байна шүү дээ. Снэр гүм хаттай болсоо юм аа. Thank you.